бүтээх холбодох албаны хүмүүс Дорногой аймгийн замын үд суманд цаг үеийн асуудлаар ажиллаж байна. Замын үд хилийн бонтоор нэвтрэх ачаад эргэлтийг сайжруулах чиглэлээр ерөнхий сайд болон шадар сайдаас өгсөн үүрэг даалгаврын хүрээнд тодорхой ажлууд хийж хэрэгжүүлсний үр дүнд ахиз дэвшил гарч эхэлжээ. 7-р сарын 1-ний байдлаар замын үд чөлөөт бүсийн гадна дотор талд 2600 гаруй тээврийн хэрэгслийн дараалл үүсэт байсныг бууруулж, өнөөдөр чөлөөт бүсийн дотор 237 чөлөөт бүсийн хашаанд 1150 тээврийн хэрэгсэл байна. Ирээний хилтер хүлээтгэж байгаа 3172 ачаа тээврийн хэрэгслийг шуурхаа татан авахын тулд өдөрт нэвтрэх авто болон төмөр замын тээврийг нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Хөхот ирээний төмөр замын байгууллагуудтай Монгол Улсын засгийн газар Улаанбаатар төмөр зам удаа дарааллан хилцээр хийсний үр дүнд өргөн цэргийн 3 дахь замыг өнөөдрөөс нээж эхэлсэн бөгөөд ингэснээр өдөрт нэвтрүүлж байгаа 50 вагон ачааг хоёр дахин нэмэгдүүлэх боломж бүрдлээ. Өдөр тогтмол 100-120 автомашин 100 вагон ачаа тээврийг нэвтрүүлдэг болсноор ирээний хилтер гацаад байгаа бараа бүтээгдэхүүнийг 1 сарын хугацаанд багтааж татан авах тооцоолол гарсан байна. Замын үд бонтын ачаа тээврийг нэмэгдүүлэх ариутгал халдваргүйжүүлэлтийг эрчимжүүлэх мөн үнийн хөрөгдлийг цэгцлэхэд шаарлалтаа бүхэл арга хэмжээ авч ажиллахыг холбодох албаныхан шадар сайдаллаа. Шаарлалтаа тохиолдолд төр оролцож жолооч болон тээврийн хэрэгслүүд гаргаж ачаа тээврийг татан авах болно хэмээн онцлсан юм. Сүүлийн 24 цагт Улаанбаатарт 398 орон